Сайн байцгаана уу. Тэгээд намайг Баттувшин гэдэг, ерөнхийдөө Mon Cable Systems-ийн борлуулалтын менежерээр ажилладаг. За, одоо бидний авчирсан систем болохоор Sigenergy гэдэг ерөнхийдөө сэргээгдэх эрчим хүчний систем байгаа. Хэдүүлээ харж байгаачлан энэ манай үндсэн системийн төхөөрөмжүүд байна. За, тэн дээр нарны панелууд маань байна. За, систем маань өөрөө ямар одоо ямар систем бэ гэвэл инвертер, цахилгаан машины цэнэглэгч, за батарей систем гэж байгаа. Манай нэг давуу тал маань болохоор өөрөө нэг юм систем дээр бүх цогц системээр ажиллуулж болдог гэсэн үг. Тэр нь юу вэ гэх юм бол инвертороор хувиргаж чинь цахилгаан машины DC болон AC цэнэглэгчээр бас цахилгаан машинаа цэнэглэж боломжтой гэсэн үг. Тэр нь яаж вэ гэх юм бол айл өрх маань өрхийнхөө тогийнхоо хэрэгцээг хангаад давхар цахилгаан машинаа цэнэглэх боломжтой гэсэн үг. За, тийм систем байгаа. За, ерөнхийдөө манай систем маань өөрөө бүх төрлийн ногоон зээл гардаг. Хас банктайгаа харилцаж одоо ажилладаг гэсэн үг байгаа. Дээрэс нь манайх даатгалтай байгаа. АГИС даатгалтай хамтарч ажилладаг. Даатгал маань яаж ажилладаг вэ гэвэл бид нар айл өрхөд төхөөрөмжөө суурилуулаад өгчдөг. Даатгалыг нь бид нар хамрагдуулаад нэг жилийн даатгалыг нь бид нар өөрсдөө төлөөд өгчих юм. Хэрэглэгч маань өөрөө цаашаа даатгалаа аваа явах уу гэдгийг нь өөрсдийнх нь ерөнхийдөө шийдвэрээр болчдөг гэсэн үг. За, үнийн хувьд бол ерөнхийдөө 6 5-аас одоо дээш 30 кВ бас одоо шийдлүүд байгаа. Айл өрхийн шийдлээс ямар систем дээр ямар төхөөрөмжүүд холбохоос хамаарат шийдлүүд нь гарч байгаа. За, хамгийн доод талын систем бол нэг 6 кВ-ын 220 систем бол яг нэг суурилуулалт нь ороогүйгээр нэг 14 саяас эхэлж байгаа. А суурилуулалт нь ороод одоо нөгөө хаана ямар нөхцөл суурилахаас хамаарат суурилуулалтын зардал маань нэмэгдээд нэг 20 сая ч юм уу те тэр хавьцаа ингээд ерөнхийдөө болж байгаа гэсэн үг. Аа, сайн байна уу? Намайг Мөнхбат гэдэг, Гүнхэнтэл компани ерөнхий инженерээр ажилладаг. Манай компани 2021 оноос хойш үйл ажиллагаа явуулж байгаа. Одоо эрчим хүчний ТЗ-гийн 1-1 буюу 5 мега хүртэлх тусгай угсралт хийх тусгай зөвшөөрөлттэй компани байгаамаа. За, өнөөдрийн байдлаар манайх Lux Power Dais буюу Европ стандартын брендийн бүтээгдэхүүнийг Монголд оруулж ирээд нутагшуулж байна. Хоёрдугаарт гэх юм бол solar panel нь дөрвөн талдаа ирмэггүй full screen хавтанг бас Монголд одоо ингээ анх удаа нэвтрүүлж байна. Тэгээд өнөөдрийн гол асуудал нь ингээ илүүдэл эрчим хүчийг те хэрэглээндээ тохирсон эрчим хэрэглээгээ хангаад илүү эрчим хүчийг нэгдсэн сүлжээнд зараад тэр нь ингээд орлого олох боломжтой буюу те эсвэл тэрэнд хуримтлуулж байгаа өвлийн ачааллаар бид нар халаалт юм уу те өөрийн хэрэглээндээ одоо ашиглах боломжтой тийм одоо семинар болж байна өнөөдөр. Тэгээд ер нь нэг айл өрх дунджаар ингээд нэг 5-6 кВ-ын хэрэглээтэй байдаг. Бидний одоо өнөөдрийн семинарын гол асуудал нь тэрнээсээ чүд давсан системийг загварчлаад бид нар илүүдэл эрчим хүчээ ингээд хадгалж байгаад өвлийн оргил ачаал дээр авах эсвэл сар бүр одоо нөгөө нэхэмжлэгээ илгээгээд мөнгө авах бүрэн боломжтой болсон байна.